одоо хүсэл шунлыг хязгаарласан ийм хуулийн зохицуултыг бид нар үндсэн хуулиараа хийх ёстой гэдгийг бол ард түмэнд ярьж ирсэн. Манай нам 65 суудалтай болчоо гэсэн үндсөлөндөө өөрчлөлт хийе гэж ингэж ярьж ирсэн. Тэгвэл өнөөдөр дахиад энэ албан тушаалын төлөөх одоо хүсэл сонирхлыг улам төрүүлэх ийм одоо хууль иргэцэн орчин гэн удаагийн их хурл баталж байгаа учраас өнөөдөр одоо би энэ Улсын хурл бол цаашдаа үйл ажиллагаа явуулахад бол чадамжгүй юм аа. Энэ бол олцох ёстой, энэ хурл бол тарах ёстой гэдэг ийм одоо бодлын үднэс энэ улсын хурл тарая гэсэн, энэ хурл тарах ёстой гэсэн энэ одоо зүйлдер бол гар хэсэг зурлаа гэх юм. Монгол Улсын ерөнхий сайдаар ажиллаж байсан хүн өнөөгийн засгийн газрын үйл ажиллагаа гэхэр дүгнэж байгаа. За ер нь бол яг хуу Эрдэнэ Батын засгийн газарч бай, Хөрцөгийн засгийн газарч бай явуулсан үйл ажиллагаа бодлого болон эргээд одоо ард түмэндээ үр ашигтай байна уу, алдаатай оноотой байна уу гэдгээс үл хамааран тийм ээ. Монгол Ардын нам гэдэг одоо энэ зүйлээр хаягдлагнаа. Энэ юу хэлэх гээд байна вэ гэхээр хэдвээ аж засгийн газар нь үйл ажиллагаа сайн явуул, ард түмний амьдрал сайжрах юм бол Монгол Ардын намын засгийн газрын үйл ажиллагаа сайн ажиллаа гэж хэлнэ. Аль засгийн газар нь муу ажиллах юм бол Монгол Ардын намын байгуулсан засгийн газар муу ажиллаа гэдэг ийм үнэлт дүгнэлтийг улс төрийн сонгуулиар ард түм өгөх болно шүү дээ. Тийм учраас энэ дээр бол би өмнөх засгийн газрын болон энэ удаагийн засгийн газар явуулж байгаа бодлого үйл ажиллагаанд нэг одоо санал шүүмжлэл бол хэлмээргүй байна. Тэгвэл Эрдэнэ Батын засгийн газар яагаад огцорсон бэ гэхээр одоо тэр миний саяны одоо энэ хэлээд байгаа үндсэлтэй холбоотойгоор албан тушаалын тэр хүсэл шунлалтай үйлчлэгдсэн гарын үсэг зурлалтууд болсон гэдэг нь бол дараагийн засгийн газар байгуулах тодорхойлсон шүү дээ. Тийм учраас өнөөдөр цаашдаа харин энэ их хурлаар үндсэн хуулиндээ өөрчлөлт оруулаад төрийн дархлааг бий болгоод засгийн газрын тогтвортой үйл ажиллагааг одоо бий болгох энэ одоо нөхцөлийг бүрдүүлэх ёстой байсан их хурл маань өнөөдөр өшөө нэгнээсээ одоо дордуулсан юм хуулийг баталж байгаа үнсээр харамсаж байна. За баярлалаа. За тэмүүлэг хүснээс. Улсын хурлын залуу гишүүнийхээ яг энэ үйлдэл дээр өнөөдөр бол улс төрийн бас нөхцөл байдал манай бас нэлээ хэдэр тийм нөхцөл байдал бол хурц иржээ. За бидний хувьд бас энэ ерөн зүгээр одоо жижигсэн асуудлыг бий болох энэ асуудлыг бол судалгаа дараа авах цаанд бол ярьж ирсэн. Өнөөдөр Монгол улсын манай үндсэн хуульд одоо бас зааснаар үндсэн хуулийн 20 дугаар зүйл зааснаар Монгол улсын эрх байх төрийн дээд байгууллага манай бол улсын их хурл буюу хууль тогтоох байгууллага гэдэг асуудлыг оруулж ирсэн. Би өчигдөрөөс улсын их хурлын шуулганд ч гэсэн энэ байс сууриа хэлсэн. Ерөнхийдөө зөвхөн нэг цаг үеийн нөхцөл байдал тааруулж гэдэг юм уу, улс төрийн нөхцөл байдал тааруулж хууль гарах гэдэг бол зарчим нь бүр асуудлаа. Тухайн тэр одоо юу гэдэг өөрийнх нь тухайн тэр хууль буюу дэгийн тухай хууль гэдэг юм уу, энийх нь өөрийнх нь дахлааг бий байх болгож байгаа асуудал. Нөгөө талаасаа үндсэн хуулиар бол зааж өгсөн Монгол улсын төрийн эрх байх дээд байгууллага институт буюу тухайн тэр төрийн дахлааны хувьд бол бас байж болно гэсэн асуудал ч юм аа гэдэг нь үндсэн дээр. За бид миний хувьд бас залуу гишүүнийхээ хувьд Эрдэнэт гишүүний хамт тоосно бас харьцах дэмжиж болоо зурж байгаа. А ер нь бидний хувьд бас тавьж ирсэн асуудал маань энэ удаагийн улсын их хурлын зүгээс парламентийн зүгээс бид нэр Монголын 27 жилийн түүхэнд Монголын төр засагт нэг юм нүүрлсэн. За тэдэнд бас засаглалын хямралаас бий болсон асуудлуудыг зөвслөе. Үндсэн хуулийн хямралын асуудлыг зөвслөе гэдэг асуудыг бол ярьж байсан. За үндсэн хуулийг өөрчлөхгүйгээр бид нэр тухайн тэ зөвхөн шийдэмгийн өөрчлөлтүүд хийхгүйгээр бол бид бас өнөөдрийн үүс нөхцөл байдлыг бол өөрчлөхгүй. Өнөөдөр Монголын улс төр нийгэмд үүс нөхцөл байдал бол уу юу байсан асуудал. Гэхдээ өнөөдөр бол бас хамгийн одоо оргил дийлэх төр өрчих асуудал байна. Тэгэхээр бид нар энийг зөвхөн зүгээр нэг хүн сэтгэл гэдэг юм албан тушаалаас нь өөрчлөлтөөр гэдэг юм уу тухайн тэ одоо нөхцөл байдалд нь тааруулж өөрчлөлт оруулснаар бол асуудлыг шийдэхгүй. Энийг бол том бодлогын төвшөнд бид нар бол нийтлэг хэрэг шиг харж цаашдын 20-30 жилийн урт хугацааны хөгжлийн бодлогыг харж иж бол үндсэн хуулиндээ өөрчлөлт оруулах тухайн том бодлогын шийдлүүдээр бид нар нэгдэж нийлж байж бол явахгүй гэсэн. А өнөөдрийн цаг үеийн нөхцөл байдалд нийцүүлж улс төрийн нөхцөл байдалд нийцүүлж хуулинд оруулж байгаа тухайн тэр хуулийн дахлааг байхгүй болгож байгаа Монгол төрийн дахлааг байхгүй болгож байгаа асуудал бол байж болохгүй асуудал юм аа. Цаашдаа ер нь улсын хурл маань бол ямар нэг байдлаар өөрийнхөө одоо харьяа байгууллагууд гэдэг юм өөрийнхөө томьсон байгууллагуудад хариуцлага тооцох энэ тогтолцоо бол байхгүй болох ийм эсэл бол Монголын нийгэмд бол үүсэж байна. Таны хувьд нэг ах Монголын цалуу шиг байгаа. Тэгэхээр яг залуу шиг намын эрх мэдлүүдийн тэгэхээр бидтрийн зүгээс ерэн зүгээр яг одоо өнөөдрийн нөхцөл байдал дээр бид нар яаж энэ одоо Монголын нийгмийг улс төрчлөлт намжрахал талцлаас одоо ангижруулах вэ? Цаашид ер нь бол үндэсний нийгмийг бид нар хэрхэн хангах вэ?
Монгол төрийн дагшлаг хэрхэн бий болох вэ? Төрийн албыг хэрхэн бэхжүүлэх вэ гэдэг асуудал дээр бол бас санаа зовноод энэ дээр бас манай үеийн залуучууд нийлж тодорхой энэ хууль эмчлэг бол босруулаад явж байгаа. Энэ бол яг хэрэг үндсэн хуульд өөрчлөлт оруулж чадахгүй бол бидний зүгээс тухайн төр одоо үндсэн өнөөгийн байгаа үндсэн хуулийнхаа хүрээнд нийцүүлж тухайн одоо юу гэдгийг органик хуулиуд дээр бас өөрчлөлтүүдийг хийсэн энэ төвшөнд бол бид бас дараагийн өөрчлөлт бол хийж болно гэж харж байгаа. А энэ бол үндэсний өвнөгдлийг хангах хууль эмчлэг бидний зүгээс босруулаад тун утгахгүй өргөн байх гэж билдэж байгаа. Эннийхээ доор одоос тухайн төр одоо засагсан нутаг эвсэрийн нэгжийн тухай хууль за хамгийн гол нь улс төрийн намуудын тухай хууль байгаа. Өнөөдөр Монгол төрийн дээр нам гарч байгаагийн бодит илэрхийл бол энэ бий болж байна. Сүүлийн Монгол төрийн өвөл ажиллагаа сүүлийн 3-4 сарын хугацаанд бас гацлаа. Улс их хурлын үйл ажиллагаа саатлаа. Дээрээс нь өнөөдрийн энэ хууль гарч байгаа асуудал маань бол цааш цааш та төрийн дээр бол нам гарах бодит нөхцөл байдлыг бол бий болгож байгаа. Ийм л асуудал байна. Тэгэхээр бидний хувьд энэ үднээсээ цааш цааш та бид нар улс төрийн намуудын байхын хэмжээг нь бол хязгаарлаж өгөх энэ хуулийн зохицуултыг хийж өгье. Энэ асуудлыг бол өнөөгийн байгаа үндсэн хуулийн хүрээнд бид нар хуулийн дээр өөрчлөлт оруулаад хийж болж байна. Засгийн нутаг дэвсэр нэгжүүдийн тухай хуулийн дээр өөрчлөлт оруулаад ядаж анхан шатнаасаа сум баг хороо одоо дүүргийн засаг дарга нарыг ч гэсэн одоо улс төрийн ямар нэг намын харьяалалгүйгээр тэ төрийн жинхэнэ албагч болох гэдэг юм уу улс төрөөс ангид байлгах гэдэг юм анхан шатнаасаа улс төрч намчлалыг байхгүй болгох энэ боломж олцсоо болов бий байна. Цаашдаа бид нар улс хөрмөн маань хөгжиж гэвэл үндэсний өвнөгдлийг хангах зайлшгүй шаардлагатай байна. Монгол төрийн залгамж чанар бодлогыг бас дараа дараагийн засгийн газрууд бий болгодог энэ тогтолцоог бий болох хэрэгтэй байна. Тэгэхгүй бол үнэхээр бид нар өнөөгийн тогтцооны хүрээнд өнөөгийн хууль эрхтсэн орчны хүрээнд цаашдаа бид нар хэрүүл талцлаарч гэдэг юм энэ нөхцөлөөр байдлаар явад бол ямар нэг хөгжил дэвшлийг бол ярих ямарч боломжгүй болчихж байгаа. Тэгэхээр одоо талцал хагарлын энэ одоо модноос бол ямар нэг одоо өвнөгдөл гэдэг юм хөгжил дэвшлийн жим сургана гэсэн үгс ойлголт бол ерөөсөө байхгүй болчихж байгаа.